За, hello guys. Бичлэгийг удаасанд уучлаарай. Би одоо дараанаас би бүр өдөр болгон бичлэг оруулж байна. Одоо хэдүүлээ тийм viral болоод байгаа юм шиг тийм Melon Sandbox гэх тоглоомыг тоглоно. За, эхэлцгээе. Эхэлж би Melon түрүүлж би тэрэнд хоол оруулах болно. Миний түмэн төвийнх найз байгаа. За, эхэлцгээе. Эй, Сэнванд. Юу манад? За, тэгсэн чи юм болов. Тариг хөлдүүлдэг гэдэг гар гарч ирэв. Тоо ишиж гин зүгээр удлаа та энэ байна. Одоо түр миний гарны хүчийг хар. Яа. Яа, би яагаад цус алдаад байна? Энэ яагаад нэг харин цөлөг вэ? Маа. Яа, цохилт нөлөөлөхгүй минь. Яа, цус гараад үл чинь. Яа, идэ яа, юу бас гараад ирчтэй юм дээ нэрээ. Би тэгвэл яа дээр вэ? Би надад хүч нисдэг чадвар бай. Маа. Яа, мэн хийдвчтэй зөгцөн чи үхлээ. Хаанда. Үгүй. Маа. Яа, үл. Яа. Оо. Тэгсэн чинь дахиад нэг хүн гараад ирэв. Тоглох нэг муухай царайтай тоглоом царайтай гарч ирэнгүүтээ тариа аваад түүнийг эдгээжээ. Тэгээд сэрэнгүүтээ найзыгаа харж үгүй анд анд минь дээ анд минь. За, тэгээд тэр бас өөрөө тариа олж найзыгаа тавьжээ. Тэгээд тэр ирсэн ба андтаа бүгдээ. Андаа баярлалаа, баярлалаа андаа, ёстой баярлалаа. Гэхдээ энийг яах вэ? Би ч гэсэн мэдэхгүй юм. Яг иблээд бол. Эй эй. За, одоо яая. Одоо энийг зөв нэг мөсөн дуусгах надаа нэг хууд санаа орж ирлээ. Нэг хутга авч. Би хутга авч. За, долнаа. Э, гоё завчлаа. Яа, намайг өгсөн ч хөдөлнө гэж би та нар мэдэхгүй юм уу? Миний шинэ цоошин арга хөлдөөх чадвар. Яа, юу гэнэт болчихоо. Аа. Анда, идэг идэг. Йоо. Хөлд хөлд. Яа. Юу хутгатай байдаг билээ. Хөлд. Яа, хөлдөөч. Я я да хэдгээрээ би үхэхэд дургүй. Оо, энэ ч залчаа. Энэ гэхдээ яа мөсөн гараад байгаа юм бол энэ. Энд би чухал яа. За, тэгвэл энийг өөр мөсөн дуусгаад ид. Чи дээр чи над хөлч идэхгүй. За. За, тэгвэл дуусгая даа энийг. Мэч бүрэн хутгатай зоолт. Оо, энэ яасан салдгүй юм бэ? Оо, анда энэ салдахгүй. Яа, би үхэхгүй. Яа. юм бэ? Сая юу болоод байгаа юм бэ? Би хөл миний бүр өсөд дагалсан юм аа. Бүл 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 бүлээдэ бүлээдэ бүлээ. Яа, бүл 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 бүлээдэ бүлээдэ. Хандаа бүлээрэ бүлээрэ бүлээрэ. Яа. Ма. Ингэж яаж? Яа, хөл хөлдчихлөө. Яа. Яа, хөл хөлдчихлөө. За, гэсэн чи хөл хөлийн нэг зуурч бидэнд шинэ зэвсэг хэрэгтэй. Тэгвэл зөрүүлээд мөс ашиглачихъя. Яа, би хөлдөж зүгээр юм дээ. За, маа чи зөрүүлэлтийн хөлдөлт мач ханд хөлдөвчдөг. Зөрүүлэлт хөлдөлт гэж энэ үед юм мэдэв. Мангас. Тэгэж өөрөө хийж хөлдөөсөн. Оо, мөс дуусчлаа. За, өглөө. За, яах вэ? Нэг ард нэг нэг гар байгаа байхгүй. Намайг идгээсэн. Сайн уу? Сайн уу? Энэ амар зочилж байгаа хүн байгаа маа. Би юм тийм ингээд ирээдүйс ирсэн хүн гэх үү дээ. Нээрээ юу? Нээрээ л үү аа. Би бүр ингээ бүр эргэчихэж чадж байгаа зү. Та нар шиг бол ийм байж чадахгүй. Одоо бүр надад бүр бөмбөгч. Бөмбөгөө юу вэ тий? За, энд харъя. Би бөмбөг хэдний юм бэ? Шидлээ. Ингээ шиддэг тийм ингээ бөмбөг байдаг баг. Хоо гайхалтай. Анда. Юу энд? Анда энэ яа өгөхгүй юм бодоодсон. Би бүр өрсдүүлээ. Эсвэл энэний дээрээс нэг эсвэл яа дахиад нэг. За, анда минь хөлдөөч. За, бүр мөс хөлдүүлчихлээ. Өө занд ингээл үхчихлээ. Надад энэ мөс хэрэг болох байхаа. Мөс арилжлаа. Нөө. Мөс юм арилждаг. Надаа өөр юу хэрэгтэй. Нэг авъя. За занд. Нүхчлээ. Хөлдөөд үхсэн байдаг шүү дээ. Хариугаа авч чадлаа. Хөлдөж үхэх бололтой. За анда хоёулаа ингэж чадлаа. Тийм ээ. За одоо яах? Та хоёр надтай хамт явах уу? Хаашаа? Харин хаашаа? Би та нарыг газар заачгүй жоохон алхах нь байх шүү. За юу? За илүү надыг хараач. Яваарай, алхаж эхлээрэй. Юу ч үе болч байгаа. Яа, би сүлжиж юу сүлдэх вэ? Оо, би яг сүлжиж үү. Тэгсэн чи араас нэг юм дээр ба. Тэр бол шинээр орж ирсэн. Хөл бөмбөгийг төлөж байлаа. Би та нараас өндөр шүү. Гаруудаа бацаанараа. Ма. Үгүй, андаа зүгээр үү? Би ардаас нь яа. Яа. Энэ цаа чаддаггүй андаа. Яа. Яа, яадаг бацаан. Яадаг бацаан. Үүх, алчлаа. Гэхдээ энэ мөн салахгүй. Хөө, хөлдөөдөг. Энийг бүр бүсэн ус устгах чи. Яа, юу болчихоо? Яа, би биш. Энэ юу болчихоо? Яа. Аа. Би яаж вэ? Яа, би яаж вэ? Би өдөд байна. Үгүй, би яах вэ юм болов? Яа. Оо, юу вэ? Ингээд үхнэ гэж үү. За, дараагийн part ыг хүсвэл би байж маргааш гаргана. За, бай энэ бүрээ. Бичлэг удаасан бол уучлаарай амдууд.